Байна уу? Дуурч байна уу? За одоо наатахаа надаагүйгээр шалгачаар одоо. Байна уу? Хажуугаар нь техник марлах гэж бүр ажил юм аа. За тэгээд та түрүү надад амласан шүү дээ буурлаа. Нэг алга болсныг товчлоод өгөөч гэд. Харин юу н алга болсноо чи тайлагнаа чи. Харин тийм ээ. Бүхэл бүтэн Ер нь л бүгдөө шахуу алга болчиход байна. Тэр өдөр. Тэр та гэр бүлийн талаар ингээд нэг бадж өгөх хэрэгтэй байна. Тэгээ миний одоо энийг юм би ягаад нэг энэ улсын нэг ширхэг иргэн болсон учраас одоо татвар төлөх ёстой. Яагаад би одоо энд амьдрах ёстой вэ? Энэ улстай хариуцлагатай байх ёстой гэсэн. Тэр маш сайхан ухаарлал олсон юмнуудыг нэг түгнээд ингээд та тайлбарлаад өгөөч. за. Их юм айлдчихсан чинь хаанаас нь эхлэхээ мэдсэхээ байсан шүү. Харин тийм ээ тэр би ч бас гацсан шүү хайр. Одоо энэ өдөөс боол би хүүл таарна л болоод байна. За ямар тааж энэ сагсгар шарын өмнөөс төмнөөс хөлцөл үчих нүрэг байлгүй. Тэг хариуцлагагүй 100 болов. За. За өвгөн миний санахаар чи нэг хэсэг бүлэг найз нөхөд тойгоо наадмын үеэр байна уу да. Онгод дээд зүттэй учруулан янз бүрийн сэдвээр ярилцъя гэж сэтгээд манай имбүүхэтэй ярилцаж эхэлсэн байгаа. Тий. Тэгсэн. Тэгээд нөгөө би тэднэрт их өөрийнхөө түүх амьдралыг ярьж явах та сонирхуулсан чинь айгуух сонирхсан. Тэр ерөнхийдөө шинэ улаач нар байсан л да. Тэгээд нөгөө төсөөлөхгүй болохоор нь би одоо жишээлбэл онгод болгон чинь яг ижил байдгүй маа. Өөр байдаг байхгүй. Одоо эмхтэй болохоор юм, эрэгтэй болохоор юм гэл ингээл удган заринг ялгаа амтруудыг тайлбарлаж байгаа. За жишээлбэл ингээд одоо нэг ийм онгод байдгийг тэрнээс одоо ийм эмгтэй хүний талаар ийм ярьж болно. Тэгээ ийм хөвчлөлтэй явдлуудаа түүхээ ярьсан чинь их сонирхсан. Тэгэд гайхаад тэгсэн нэг төсөөлт нь нэг л буучихгүй ингээ гайхаад тахлаар за одоо та нарыг уулзуулж үзүүлдэг гэж хаад. Тэгэд нэг бичлэг энтрүүд аппарат энтрүүд тавьж хагаад дараа нь яг энэ аппарат чинь бодохдоо сонсоод бид нар бичиж хагаад судар хийдэг байсан болохоос тэр янз янзын жижиг шажиг чимээ мөмөнүүд ингээ арилгадаг илүү түлхүү сайхан аппарат байна гэдэг. Тэгээ тэрүүнийгэж туршиж гэж байгаа. Тэгээ бичсэн байхгүй. Тэгсэн чи их хөвгчлөлтэй юмнууд болоод бусдад сонсуулмаар санагдаад бүгдээр бас тэр ингээд санамсаргүй юм дээр хүн тус ухаарлах гой гой юмнууд энгийн юмнууд гэтэл тэрнийг яг судар дээр гаргаад ингээд бичгэлээр цаг зав их шаардсан тий. Тэгэхэд яг юун дээрж оруулах ингээд сонин санагдаад байсан юм. Тэгээ нийт цацаж эхэлсэн. Тэгээ гэхдээ чи чинь завдалгүй явсаар байгаад бараг 11 сард нийтэд хүртэж эхэллээ. Тэг би 11 сарын 18-наас эхэлсэн юм бол. Завдалгүй тэрний чи явж тэр бичигдсэн байж лээсэн. Тэр бол чи ийшээ тийшээ яваад дотоод явж ирэл. Тэгээд тийм ажил хийсэн. За тэгээд имбүүхэтэй ярьсан яриа чинь за байжгаараа санахад чинь баячих тухай ялуу. Оо тэр ч ёстой. Яасан. Яг тэр цаг үеийн тэр чинь бид нар юуны тухай ч ярьж илээ. Мөнгөтэй болох тухай тэр яриад. Тэгээ баясч болж исэн, наадамч болж исэн. Тэгэхэд ер нь өсөө гоё баячих маячихтай. Нэг л нэг нийттэй яриад мөнгөтэй олонд баян болохоор би тэгнэ баян болохоор ингэнэ гэж яриад. Тэгээд ер нь бид нар чи ер нь хизэж баяждгүй юм биш үү гэж бодсон байхгүй. Тэгэл тиймч тахлах тайлга юм ч одоо гадаа дотоод явна тэр болгоны чи юм өөртөөсөө гаргадаг шүү дээ. Тэгээд дээрэс нь одоо жишээлбэл бид нар чинь юу хийх гэдэг байхгүй нэг ойл суугаад үргэж ингээд засал хийгээд идэх хүмүүс чинь ер нь одоо тийм
өнгөтэй болж яагаад болдгүй юм гээ бид нар ч гэсэн баяжмаар шүү дээ энэ төр гэдэг. Тоглож марцганаал тэгж жагаад тэгсэн чи харин тэгээд за нэмбэмтэй олзоод ярьж ирэхтэй. Тэгээд баяжмаар байна штэ гэдэг ингээ. Тэр чин гоё наадмын үеэр юм чин нэг их үнэтэй торго Японы нэг хүрээс асан чин нэг дэлхийн торгол баг 600 сая гараад ингээ авч хамгийн дол нь 600 мянган төгрөг. Дээлийнх нь торгон тэгнэ гэдэг чинь тэрнийг чинь хийлгэж мэлхлэр чинь бүр талигадаг шүү дээ илэрхэргүй. Тийм гоё дээл өмсөд бас ингээл өстө нэр баян бололоо өмсөл ямар ааштай энэ төр гэж ярьжсэн байхгүй. Тэгээд баяжхан тухай нэг ярэ гарсан. Бид нар ч гэсэн бөөч гэсэн баяжмаар л шүү дээ гэсэн байхгүй. За тэгээд эмбүүхэд чинь өөрөө тооноор чи юу яриад байсан бэ? Тэгэл тийм нөгөө их ном унснараа боловсралтай болдог уу? Би их боловсралтай хүн үү гэсэн. Тийм үү? Тэгэл тэнцэнэс чи ягаал ирсэн найз нөхдөд донд чи яг өөр өөрсдөө бас проблемууд асуудлууд байгаа байхгүй. Тэгээд тэр асуудлуудаар бас ингээд өөр хүүхдтэйгээ холбоотойгоо өөртөөгөө холбоотой ч юм хүүхдээ яаж хүмүүжүүлэх вэ гэдэг асуудлууд гарч ирж байгаа. Юунууд гарч гэр бүлийн асуудлууд гарч ирж байгаа. Одоо ингээд технэр юм ч юм уу, нөхөр нь ч юм уу ингээд асуудалд орсноос болоод ингээд сэтгэлийн шаналлд ороод ч юм уу тий. Тэгэхээр чи тэргүүрээ одоо яг би гэхгүй ч гэсэн одоо манай хамаатан садан хинт байна. Хинтэн ч тохиолдож яг өргөн сэдв юм чи ингээд. Тэгэл яг явж өгөхгүй. Нууц амраг мамраг гэдэг. Тэгээ бодоодсэн баг. Би нууц амраг ямар хэрэгтэй ч гэж бодож ирсэн. Тийм. Гэхдээ замбрааг авсуу. Одоо хичээд сонсдгүй шүү дээ би бүр хичээд байгаа юм чи. Тэгээ явж байгаад харилцааны сэдвүүд болож тийм үү өөрсдийнхөө харилцааны алдаануудыг илэрхийлж юм бүтэе баахан инээлдсэн байдаг. Тий. Харилцаан дээр бол яг та надад бас хичээл зааж ирсэн болохоор харилцааны юм дээр би бол мэдлэгтэй байгаа байхгүй. Ийм юутай гэдэг. Гэтэл нөгөө манай шинэ улаач маань яг тэр төрлийн судраач нэг уншаагүй өөрхөө юугаар явж ирсэн. Тэгээд харилцаа яг ийм байх хэрэгтэй юм уу гэдэг. Тэгээ бас шүүмжлэл талаасаа ч гэсэн. Тэгээд тэнд нэг инээдтэй гарч байгаа яг өөхтөө бандаж нэг хүүхэн гэж би хүсэн байхгүй. Тэр мань яг үндэндээ хүмүүс хоёр янзаар гэж ойлгохоор баар зориуддаг ч гэсэн. Яг тэгвэл тэр хүүхэн мань онготоо нэртэй уулзаад хамаагүй юм ярьжсэн хэрнээ тэр самсаргүй ч юм инээдтэй асуудал асуусан. Би одоо ингээд төртөө авсан бандаашаа солих гэсэн чинь солихгүй гэлээ одоо тэгээ тэрний тэр айхтар одоо тэр эсэргүүцэж байгаа юм те тэр нөгөө худалдагчийн айс цангийн талаар ярихгүй тэгсэн чинь бид хоёр ярихдаа бол тийм уустаа нэр сүртэй тэр нэг буцаагаа тавчихгүй ухааны юм ярьсан чинь яг онготтой яасан чинь онгод яг хэлэхгүй байна гэж бас ариун цэвэр бусад юмныхаа талаар энэ тэргэнгүүд бид хоёр хүй нэрээ юу блэ энэ төр гэд тиймэрхүү асуудал болсноос хойш нэг айхтар асуудал өндөө сүртэй юм болгоогүй өөрсдөө нэг алдаа өөрөөр самсаргүй хийдэг балда тэнэг бодлогогүй алдаагаа ярьж хагаад тэгэд нүүдх мэн нөгөө бандажны талаар тийм инээдтэй юм гаргаж ирсэн болохоор нүүдх чи бандажны хөхөг ярьж тэгээс тийм нэг янз бүрийн доромжлох ч юм уу янз бүрийн тийм ерөөсөө байхгүй. Гэхдээ бид хоёрын хамгийн тэнэглэл нь нөгөө тэр одоо ойлгочих. Ингийн имийг тэгж ботсон байгаа хгүй хоёулаа. Одоо алдаа. Юу юм бэ? Та нар нөгөө үйлчилгээний албатын харилцаа муу байх талаар шүүмжлэх гэж байгаад буруу жишээ авч онгодод зэмлүүлсэн юм байна, тийм үү? Тийм. Тэгтээ ягаад бид нар өөрсдөө нэр бодог юм бэ? Яг онгод хэлсэн чинь нэр тийм биш үү? Нэр тийм өвчнж сольж болох юм байна. Энд чинь ерөөсөө ёс зүйн үйл гэдгээ ойлгосон байхгүй юу? Тэгээд чинь хоёулаа ингээ буруу бид хоёрын. Өөрөөр хэлбэл үйлчилгээний албат бол тэр чигтээ буруу биш. Үйлчлүүлж байгаа хүнд ч бас буруу байдаг гэдэг. Нөгөө өөрөөсдийнхөө харахгүй байсан орон зайг харсан байна, тийм үү? Тийм. Яг тэр нэг одоо хэлэг байхад нь өөрөөсдөө сэтгэж бодохгүй байгаа. Тийм байна. Тэгэхээр чинь үнэхээр тэнэг хүмүүс юм байна гэж бодоод байгаа. Тэг бусдад буруугаж ихтэй сайн. Би яасан бэлээ гэж бодог байхгүй юу? Тэгээд нэрээ онгод эхэлсэн чинь пөөх яна ичмэр нь те бид хоёрын буруу байсан биз дээ. Тэгээд нөгөөх нь дэмжээл хэвээр нэрээ тийштэй гэж идэг гэдэг. Тийм асуудал байсан. Тэгэхээр энэ бол бас одоо маш чухал асуудал учраас тэрнээс өмнө бол маш чухал асуудлуудыг ярьсан ч гэсэн
өөртөөсөө шалтгааллах юм бас алдаа байж болдго юм шүү гэдгийг тодолж өгөх ойлгуулахын өмнөөс тэр бандажны хүүхэн гэж гарч өгсөн байхгүй. Тэмдэг жоохон л яриа байгаа. Тэгтээ бидний буруу байхгүй. Бидний буруу болохоор бид бас буруутай шүү гэдгийг харамсаад бас тэргүй худалдагч мэдгч байж магадгүй мэдгүй сонсож байж сонсохгүй ч байж магадгүй. Тэгтээ тэр худалдагчаас бас уучлалтгүймаар санагдаад энд чинь бас бидний алдаа байдаг юм байна. Худалдаа авахчтай алдаа байдаг юм биш үү гэдгийг төлхөө ойлгохын тулд авчиад бандажны хүүхэн гэсэн байхгүй. За тэгэл хүүхнүүд та нар болсон хойно амралт болоод эмэгтэйчүүдийн сэдв болоо байлгүй. Тэгсэн шүү нэрэн тэр чи юу ч боллоо доо тэг. Амармаар санагдаад байна гэдэг. Тэнд чинь би жоох эсэргүүцэл үзүүлсэн. Бас л баяр ёслолын үе бүтэн хагас бүтэн сайд дээр зогсоогүй их ажиллаа. Энэ бүгэ ажиллаж яасан ч дуустдаггүй юм би. Чи нэг юм дуусгахлаар л нөгөө юм гарч ирээд ингээд бах ингээд эсэргүүцэл маягийн юм зарлах гэд. Тэгтээ би ингээ амрах гэд яг гэр орондоо очиод тэгэл эргээл нөгөө гэр орны ажил гэрээ цэвэрлэн юм аавгаан бүх юм бэлдэж 50 энэ төр гэд ар гэрхийн ажил нь бас хിവэрэ нөгөө тгээ бас хийчихэл эргээл нөгөө бас л хийх ажилдаа хурж ирэл ингээ тэр чинь дуусгүйсэн байхгүй. Тэг гэртээ очихлоороо бас өөр хажуугаар нь хагас бүтэн сайнгүй шүн оройгүй бусадтай харилцаж нөгөө фэйсбүүкээр хариу мессенжерийнхээ хариунуудыг өгнө гэдэг ингээд гэж ядаргаанд ороод нүдмэн унжаад баг аягаар бүлтрэх шахаад ядраад тэгээд ер нь маш хурдан хугацаанд сэхэхийн тулд би яаж амрах вэ гэд тариа тариулъя тусал хийлгэе маш амархан гэдэг юм хүч тамирын ундаа тэр витаминуудыг идэх маш хурдан сэрэх хэрэгтэй гэд баах нэг амруугаа хийгээд тариа мараа хийлгсэн ч гэсэн чи хордлохонд орсон шүү дээ тэр үеэр тэгээд би тэгсэн чинь би хордлохонд орсон байхгүй тэгсэн чинь буурал намайг чи хордлохонд орсон байна наатаа зас гэд тэгээд би чинь уг нь намайг амраад чи яг нэг гээд юм өгсөн чөлөө өгсөн байтал би бүр дордолцсон болохоор ер нь тэгээд яг зүг амралт гэдэг чи юу гэдэг ингээд тэр сэдвэр нэг ярьсан байна. Яг үнэн чанартаа цаана нэг тиймэрхүү болсон. Бас л миний булхай. За цаашлаад тэгээд эмэгтэйчүүдийн нийгмийн зохион байгуулалт тийм үү. За эмэгтэй хүн болсон хойно гоо сайхны тухай гэл их юм ярьж ирсэн да та нар. Тэр чин тэгэл яг нөгөө юм гэж юм өстой. Ярьсан юмуд нь ингээд таалагдсан гот. Нөгөөдөл чинь мэдээч юу гэдэг сонирхдаг юм багаас улам гоё юм яриулах гал ингээл өстой. Хатгаж өгч байгаа юм чинь. Тэр нөгөө эмэгтэй хүний хамгийн амархан толгойд ордог юм нь яах нь өөөсөө гоо сайхан бах, өөрхөн бах тэгэл нөгөө хүмүүстэй харьцах нөхрийгөө нэг одоо яаж олигдох шиг байлах уу гэл ингээд ойр зүрийн тим юмнууд чи ерөөсөө яг байдаг асуудал юм байна. За. Тэгэл асуухгүй юу? За тэгэхэд нууц амраг гэдэг сэдвээс хойш өвгөн овоо би одоо залран буусан байгаа. Тэгэхээр би өөр одоо өөрийнхөөгөө ярив. Нэг өдөр улаажтай залраад манай юмбуу юмгаа гэд тэр чи миний дагуул онгод шүү дээ. Одоо хавсаа богж онгод. Тэр маань өөрөө манай хүүхэд өөрөө хайршил болчихсон учраас би түүнийг ангаан илаар шуул гэд явуулчихсан байтал аянгад намайг заларсныг танаагүй мэдээгүй. За буурлаа подкаст хийх гэж байна. Нууц амрагны тухай яриа гэж тулгын шаардаад. За тэгээд юмбуу энэ хэд ийм хэрэг тарьж ясныг анх мэдсэн болно. Тэгэхээр нууцаар хүүхдүүд дэггүүтэж байгаад онгодын хамтаар баг залуу онгодын хамтаар дэггүүтэж байгаад толгой онгод баригдахдаа нууц амраг асууж баригдсан байгаа юм да. Тэр чинь уг нь бол юмбуу ингээд бид хоёр чинь нэг юуныхаа эмэгтэй хүний гоо сахныг гэдэг маш тийм гэр бүлд маш чухал хэрэгтэй тийм өдрийн хөтөлбөр тэмдэглэлийн тэр юмнуудыг хийж явсан байхгүй юу. Тэрийг бүр хийх байсан. Тэгсэн чи яах юм баяр болж байгаа юм чинь дээрэс нь ингээд найз хүүхнүүд ирж байгаа юм чинь тэр хөөхөн гоо сайхан залуухан гоё бас хогтод ирсэн юм чинь. Тэд нэртэйгээ яаж байгаа хад ороод яг үндсэн ажиллаа хийхгүй жоохон хадварсан байсан. Тэгтээ сонирхоод байсан баг. За тэгээ өвгөн би нэгэнтээ эдий сонин сайхан үйл сэтгэж байгаа хүүхдүүдэд зэмлэж болохгүй.
харин журамшууланд итгэх учраас эр хүнийхээ зүгээс за энэ нууц амьдрал, нууц амраг тийм үү? Нууц янаглал энэ тухай өөрийнхөө одоо орон зайнаас айлдаж өгсөн байгаа. Тий. За нийхэм цаг үе тийм үү? Амьдралын өөр хуулинд захирагдаж байсан учраас миний үзэл бодол бол нэлээд өөр байгаа нүнэн. Тэгэхээр өнөө цагийн нөгөө эхийн эрхт ёсны бүсгүйчүүд бол миний сэдвийг эсэргүүцэх байх. Одоо цаг үеийг та эхийн эрхт ёс гэж бодод байгаа юм уу? Тэгэж байна. Яагаад? Одоо ч эрхчлэлд хоёулаа хамтарсан тэгш хэрэгтэй шүү дээ. Үгүй тийм биш. Ягаад гэхээр бүх одоо охтууд, бүх бэрүүд байна да. Одоо гэр бүлийг одоо атгах ёстой, гэр бүлийг эзэгнэх ёстой гэдэг сургаалдаар өсөж байгаа учраас эхийн эрхт ёс байхгүй юу? Эрчүүдийг бол туслагч, үйлчлэгч хя болгож байгаа учраас би албаар тийм үү эр хүний орон зайг өсгөж өөрийнхөө эцгийн эрхт ёсны үзэл сурталаар ярьсан болноо. Залтай ба. Нэр энэ бас одоо бодохгүй бол маш аюултай сэдв юм байна. Яг нь бол Франц болон бусад одоо Европын орнд нэгдүгээрт нь юу гэлээ? Нэгдүгээрт нь хонь. Хоёрдугаарт нь хүүхэд нь, гуравдугаарт нь нөхөр гэсэн дараалал явдаг юм билээ. Тэгэхээр ирчүүд нь тэнд айгүйх тийм гэр орны ажил юм хоол мунд бэлтгэх мэлтгэх юмнуудаа ингээд төвгүй хийгээд үйлчлэгээ сайтай байсан. Тэр чи манай одоо бас найз нар ч байсан урагдаад ингээд очихлоор галтгаатаа зурлаад тэгэхгүй энэ сайхан юм бэ. Гадаад ирч хүч зүгээр гэрэх ажлыг хийгээд ингээ хамаг юм хийждэг юм биш. Эхнэр нь ингээ чалчаа суугаад тамхитаа сууж идэг юм гэж ингээ ойлголдог үтсэн байхгүй. Тэгээд бас юу гэхлээр одоо сонин ирчүүдэд тэгж бүр юм доош нь ингэж оруулж ингээд мохоогоо муураа бүр ингээл хүнсэж ингээл хамаг юмар нь хангаал. Тэгээ хүүхдээ хахад гурт нь нөхөр нь ордог. Ирчүүд ордог гэдэг. Ийм юм яриадсан. Тэр хэвээр гайхалтайсэн. За ямар тач бид эмэгтэйчүүдийн ноёлол тодорхойлогдсон байгаа цаг үед эрчүүдийг өмөрсөн болно. За ухамжтай юу? Цаг үе бүхэн өөрийн гэсэн өнгө аястай алдаа болоод оноотой байдаг. Тийм биз? Тэрийг харьцангуй үзэл бодлон орондоо тэнцвэртэй авч яваасай гэж хүссэн дээ. Тийм. Хүүхнүүдийн дургүй хүргэн байдлаар ярьсан байж болно. Гэхдээ яг хүн амын нийгмийн дундаж үзэгдлээр үзэх юм бол эрэгтэй хүний бухимдалд тээх чадвар асар эмэгтэй хүнийг бодвол асар бага байдаг. Тэгээд ойлгох нь амиа хорлох одоо амьдралын идэвхгүй болох асуудал эрчүүд дээр эмэгтэйчүүдийг бодвол илүү гүн гүнзгий илэрдэг л дээ. Тийм учраас одоо энэ бүсгүй тэнгэрүүдээ тийм бүсгүй дагнсан эрчүүдийг тийм сэтгэлийнхэн гүн орон зайнаас тэтгэж тийм үү. Эдгээр чинь өөрөө байгалийн өгөгдлийнхэн орон зайд төсвөр төвчээрийн орон зай багтаа байд юм шүү гэдэг. Тийм үү. Бас нөгөөтэйгөр нэр хүн гэдэг чинь хичнээн хүчрхэг байсан ч хүүхэн тэнгэрийн та нарын залиас болж өөрөө хүсэхгүй байж барцдад ордог шүү гэдгийг сануулахыг хүслээ л дээ. За нууц амраг товчхон хэлэхэд нэг ийм сэтгэл агуулад ярьчихсан болноо. За дараад улаачаа муулж яагаад нэг подкастэнд өөрөө орцноо мэдэхгүй юм болсон байгаа. Тийм айгуу тийм ойрмог гэдэг. Миний улаач чинь бас нэг оюутай юм байгаа юм. Тийм үү. Тэгээд надад юу гэдэг байхгүй юу? Ирээдүг харах эд чидэг өчээ, шалгалтын материалаа харах юмсан гэж гойдаг байхгүй юу? Тийм залбирал үйлдэнэ. Би болохоор хүн бол тийм мэдлэг боловсралдоо өөрөө чармаах ёстой гэдэг үзэл бодолтой. Учираас тосыг эс үзүүлнэ. Тэгээ бит хоёрын маргаан эхлэнэ. Онгод улаач хоёрын. Тэгээд тэр маргаан дотроо айгуу тэнэг ойвргон муухаг гэд улаачаа зэмлээ сууж яах мань санамсргүйгээр бичигдэж. За ингээ төмөн дэлгэгдэж шившиг гэр бүлийн асуудлаа баригдсан бүр. Тийм олон нийтэд үзүүлчихсэн асуудал бий.
За тэгээд удахгүй нэг ихе баяр ёслол болгох гэж байгаа. Он тоолол солигдох гээд байна гэдэгтэй холбоотой одоо хүүхдүүд асууснаас энэ манай сэсгэр шар тэгшөөснөөс болоод өөртөөхөө баяр цэнгэл ямар байсан, хоол хүнс нь ямар байсан, хувцдаг нь ямар байсан гихчлэн одоо зүйлсийг ярьж байсан. Тийм үү? Их олон талаас нь ярихыг хичээлээ л дээ. Ягаад гэвэл баяр гэдэг бол тийм сэтгэлийн цэнгэл гэсэн юм аа гэдэг одоо товч тодорхойлтоор ухаж ойлгож чадахгүй байсан учраас аль болох дэлгэмэл байдлаар олон талаас нь тайлбарлахыг хичээсэн болно. Тэгээд бас л нэг зэмлэл болсон юм да хөөрхий. Мунхаг ойвыргоноор нь дуудаж байгаад нэг зэмлэлийн яриа маань бас бичлэг болчихсон байгаа. Ер нь загинжаагаад би бичлэгэнд өртдөг. Яг гоо загинч та нар ч ухаантай загнадаг байхгүй. Тэгээд 2-3 удаа загинжаагаад одоо тэр маань одоо би өөрөө ч бичигдэж байна гэдгийг мэдэхгүй байж байгаа. Өртчихсэн асуудал бий. Тийм яг гоо. Тэгээ олон нийт сонсон гэдгийг даанчиг мартчихад байх юм да. Тий. Тэгтээ би хаяасан юм биччихдэг юм бас. Энэ төхөөрөмжүүдэд дасахгүй байгаа үйл явдал бий. За. Тэгээд аянгат тайгаа цаг үе он тоолол солигдож байгаатай хамаатайгаар цаг үеийн тухай яриа хэлэлцэж байгаад өөрөө энэ цаг үеийн эзэн юм аа гэдэг одоо үгийг хэлсэн байгаа юм. Би өөрөө хэлэл чи нэг улс байгуулсан. Тийм үү. Тэр улс чинь өөрөө 20 хэдхэн жилийн настай залуу улс шүү гэдгийг чи энэ улсынхаа одоо төрийнхөө оролцоот иргэн шүү гэдгийг ойлгуулах гэж хичээсэн. Тийм бид. Тэгсэн чинь манай сэгсгэр шар би алцгар хараацай л гэд унсан. Юу ч гэсэн үг юм байгаа. Яхаараа хараацаа алцаагаа дундгийн ардчлал лин алтан хараацай гэж нэг бүлэг хүмүүс байд юм байна гэж би угсан. Тэр бүлэг хүмүүсийг хүүлэн давьцсан алцгар хараацай гэдэг хүмүүс байд юм байна гэж угсан. Мөн үү? Тий, хараацны чи ардлын сүүл нь буурлаа ийм алцгар шүү дээ. Яа. Тэгэхээр чин тэр нэг алтан хараацнууд чин төрүүлээд явсан чийж байна байхгүй. Тэгэхээр нөгөө сүүл нь алцаацсан юм чин би чин тэр чирэгдэж явж байгаа болохоор нөгөө сүүл нь дэмцсэн. Тэгээ би алцгаар хараацсан байхгүй. За. Ямар тааж тийм үү. Төр улсын нэгж болсон, эд эсэн болсон, нэг жирэг унаа болсон. Чамд төрдөө өгөх хувь нэмэр амьдралын шугам тийм үү. Дэмжлэг болоод алдаа өнөө байдаг юм аа гэдгийг тухайн үед би ойлгуулахыг хичээж байлаа. Тэгсэн. Тийм бид. Тийм. Яг өнгөн жоохон муухайж мэдгүй алцгар гэдэг. Гэтэ тэрний чинь алцгар л гэж хэлдэг шүү дээ. Жишээлбэл алцгар шонгийн мод гэдэг. Хоёр тийшээ арцсан дээдэлтэй толгой нэгд байгаа нэг алцгар гэж ярьдаг үстэй. Тэгээд би тэгж хэлсэн. Дараа нь нэг подкастэнд гарчихсан чинь нэрийг харснаа яана би бус нөгөөд нэг бүтэхгүй юмараа хэлчих гээд санаа зовчлаа. Одоо яах. Тэгээд нэгэнтээ төрөг гэдэг орон зайн тухай төрөг гэдэг тийм үү хамгааллын тухай ярьсан учраас төрийн бүтц төрийн жолоон тухай жаал хөөрөлдсөн байгаа. Тийм биз одоо эргээд санахад. За хамагтай төрөнд төрөг гэдэг бол тийм үү төмөн олон нэгж байхдаа шийдэж чаддгүй асуудлыг шийдвэрлэхийн тулд оршин тогтнодог одоо хүмүүсийн нэгдэлийн тогтолцоо юм аа гэдэг ойлголтыг төрүүлсэн байгаа. Тийм бид нэг ч хүн хохирол үүдгээд түүнээс ангарч чаддаггүй. Өөрөө түндэн ороогдох, өөрөө түндэн хорлогдох үйл явц байна. Жишээ нь ойн төмрийг нэг ч хүнтэй нэгдэж болдог. Гэтэл хохирол нь тухайн хойд ан хийжсэн анчны амьдралыг сүйтгэж болно. Тийм үү? Ойд амьдарч байсан ан амьтдын амьдралыг сүйтгэж байгаа. Тийм үү? Цаашлаад энэ ойн тийм үү?
ард түмний амьдралд нөгөө өвлийн төлш болох байсан асуудлыг хүртэл хүндрүүлэн шүү дээ. Тийм биз? Тэгэхээр нэг хүний хохирол нийт ард түмэнд гай түүтгэр зовлон бэрхшээл болж байгаа ийм том хэмжээний ганцаараа уучлаарай гэд шийдэгдэхгүй асуудалд гарц бий болгох гэж л хүмүүс төр гэдэг зүйлийг бий болгож байгаа юм шүү дээ. Хамтын амьдралыг бий болгох гэж. За ингэж төр бий болгочоод өөрийнхөө орон зайд өөрийнхөө хамаарч амьдралаа бий болгосон орон зайгаа хамгаалж ихэлснээс төр улс гэдэг нэгжүүд бий боллоо шүү дээ. Хаана сүрэг хүмүүс байна вэ? Ямар нутагт ангөрөө амьдрал мал малалгаа тариалан будаалгаа хийж байна гэдгээс хамаарат улсууд бий боллоо. Тэгээд ирэхэд нөгөө ард түмнээ амгалан сайхан амьдруул чадаагүй өлсгсөн, зовоосон, ядраасан улсууд маань тийм бусдыг дээрэмдэх болсноор улс хоорондын мөргөлдөө өсөж байгаа шүү дээ. Тийм биз? Тийм учраас улсын дотоод бодлого оршдог юм аа гэсэн яриа ярьж исэн санагдчих байна. Тийм үү? Яаж өгчсэн надад. За тэгэхээр бид нар бол дотроо төрийг зөв жолоодож хүмүүсээ өлсгөлөнд зовлонд учруулахгүй байх төрийн үүрэг юм байна. Нөгөө тэйгүр тийм үү? Өөрөөсийн улс ард түмний эрх ашигын төлөө өрөөл улсыг цөмөн дээрэмдэгч улсын эсрэг бодлого төлөвлөлттэй байх ёстой юм байна гэсэн ойлголтуудыг авч ийлээ. Тийм биз? За тэгэхээр ийм хамгаалтын тогтолцоо болсон төрөө бий болгохын тулд нэгж ард нь өөрөө татвар гэдгийг төлөж төр гэдэг нь татвар дээрээ оршин тогтноож татвар нь яавал бодлого зохицуулах болдог вэ гэдэг зүйл ярьж байлаа. Тэгсэн. Тийм үү? Тийм. Тэгэхээр татвар гэдэг бол нэгж хүнийг тэжээгээд байх юм бол энэ бол тийм үү төрийн эрх мэдлийг ашиглаж байгаа нэг төрлийн дээрэм юм аа гэсэн ойлголтод түрээд эсэргүүцсэн. Тэгвэл татварын бодлого яавал зөв болох вэ гэд шийдэл гаргахад тийм үү татвар нь өөрөө үйлчилгээ байгаа цагт өөрөөр хэлбэл даатгалын хэв шинжтэй буюу эрсдсэн үед авч хэрэгэлдэг асуудал бэрхшээлээс гардаг хөшөөрөг хөрөнгө байвал зөв зохистой юм байна гэсэн ойлголтыг авч. Тийм үү. Нөгөө талдаа нөгөө ахын тусад тийм үү уртан болоод хожуудад дэмжлэг болдог зээлийн үйлчилгээ буюу уртан хэрэглэх үйлчилгээ байх тохиолдолд бас байх боломжтой хөгжлүүд оршдог юм байна гэсэн жаахан сан хөмөргийн ойлголт бүхий яриад ил гэж байлаа да. Тийм биз? Энэ дээр хүүхэд болгон нэлээд олоолаа байсан шүү дээ. Олоолаа байсан шүү. Өөрөөсдийнхөө зовлон бэрхшээл тулгарсан төрийн нүүр барьсан дээрмийн тухайч ярьж байлаа. Төрийн нүүр барьсан лобрийн тухайч ярьж байлаа. Тийм биз? Тийм учраас тэр маргааныг шийдвэрлэхийн тулд татварыг хууль гэдгийг чи надад дэлгэж үзүүлснээр би өгүүлбэр бүтцээр нь тухайн ард байдаг бодлогыг тайлбарлаж өгсөн. Тэгсэн. Тийм биз? Ингэснээр татварын тухай ганц өгүүлбэр өөрөө ямар том амьдралын тойрог, амьдралын үйл ажиллагаа байдаг вэ гэдгийг ойлголтод хүрснээр тухайн өдрийн үйл ажиллагаа хөгжлөх өрөөлдөө өндөрлсөн шиг санагдаж байна. Тэгсэн. За бас нэгэнд татварын тухай ярьсан учраас төрийн жолооддог зүйл бол нөгөө эзэн хэн байхаас эс хамаарат бодлого гэдэг зүйл байдгаа гэж ярилцаж байсан да. Тэгсэн. Тэ. За төр гэдэг зүйл нь тийм үү хаан удирдах уу, сайд удирдах уу, ноён удирдах уу гэдэг нь хамаагүй. Бодлого гэдэг зүйлийн дор удирдагддаг.
Тэгвэл бодлого гэдэг зүйл маань өөрөө юу юм бэ гэсэн тайлбарыг авсан. Тэгсэн. Урт хугацааны бодлоготой байх юм бол Урт хугацааны бодлого, богино хугацааны бодлого, бодлогын бүрдэл гэсэн сэдвүүдээр хуучлцгааж байсан. Тэгэхэд чинь нөгөө төрийн албан хаагч хүүхэд ирээд энэ бодлогын тухай ойлголт өгөөч гэж санал асууж илүү да. тий тэр нь л юу би устгаа хийсэн байна дөө. За чи өөрөө тэгэхээр аль хэсгээ устгаснаа мэдээж байгаа учраас мэдэх ба. Боловсролын тухай бас тийм. Таныг би нөгөө сүнсэн боловсролын сайд болгоод тэгээд багш нар ийм танаар шийдвүүлнэ гэвэл яах вэ гэд нэг асууж байсан шүү дээ. За тэгвэл чи бодлого гэдэг зүйлийг устгасан бол би өнөөдөр дахиад л уйдаж залах авахгүйгээр товчхон бас ярьж өгье дөө. Энэ хэсгийг устгасан гэж бодож байвал. Тийм үү? Нөгөө хідэн байгаа юм байна гэж бодъё. Миний нууц амраг бол байгаа юм байна, тийм үү? Таны нууц амраг байгаа ч. Тэгээд нэг дараад нь баяр ёслолын ярианууд байгаа юм байна. Байгаа. Тэд мэн орцсон байсан учраас байсан. Тэр нэг жаахан бас нэг жаахан санаа зовж байгаа зүйл мэн юмас сан шалгаад үзэхлээр бидэнд нөгөө хүсэл тавиад ирсэн чочин залуу байгаа. Нэг салалтаас болж ингээд одоо залуу их хурж байна. Тэгэхээр тэнд их санаа зовж байна гэсэн зүйл байгаа. За зочин гэжинтэй нөгөө ярилцлага байх юм бол хөлцөлөчөөд бид нар дахин ярилцах учиртай. Тийм бид. Ягаад гэвэл энэ нь манай одоо тэрийг тийм үү төмөн олонд одоо сонсгохыг хүсэн тухайн хүний хүслээр мэлзэл тийм байдал маань өөрөө зүгээр огоор хайчих зүйл биш учраас аль болох хариуцлагатай хандахыг хичээнэ. Ухамжтай юу. Нөгөөтэйгүр чи одоо яг ийм сэдвийн тухай би яриулж байсан. Яг энэ хэсгийг дахин тодотхон одоо асууя гэвэл хариулж өгье дөө. Болж гинөө. За тэгвэл чи одоо шалгаадах та. За